40 жилийн түүхэн уулзалтанд хүрэлцэн ирсэн бүх шав нартаа эрүүлэн газ жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө 40 жилийн түүхэн уулзалтанд оролцож бие бинийгээ хүндэтгэж цаг заваа гаргаж энд хүрэлцэн ирсэн бүх шав нартаа баярлсан талархсанаа илэрхийлье багш нарынхаа зүгээс. Бид 40 жилийн өмнө 53 дугаар сургуулийг төгсгөж байлаа. Тэгээд миний хүүхдүүд уулзалтж чадахгүй их удсан одоо ер нь би энэ барыг танихгүй сохо болцсон байна. Гэхдээ л айгүй баяртай сайхан байна уулзалтаа. За тэгээд хүүхдүүддээ цаашдаа амжилт наад жаргал сайсах бүхнийг хүсье. За өнөөдөр бид нар 40 жилийн дараа уулзж байна. 53 дугаар сургуулийн нийслэлийн 53 дугаар сургуулийн 40 жилийн айн баяр 78 он төгсөн анхны төгсөгчд байна. Өнөөдөр одоо ингээд уулзж байгаадаа маш их баяртай байна. За өнөөдрийн энэ 40 жилийн дурсамж уулзалтанд ирсэн та бүхэндээ маш их баярлалаа.